Монголд байхгүй сургуулийн орчин, сургалтын чанарыг эндээс авч болох учраас хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр нь хамгийн өгөөжтэй. Мөнгө болон цаг хугацаа хэмнэсэн хөтөлбөр юм. Кампус маш гоё. Монголд сургуулиуд нь ихэвчлэн хотын төвд байдаг. Манай сургууль яг Тайван улсынхаа хотын зах дуу байдаг учраас дуу чимээ багатай. Кампус дээрээ сургууль хичээл нь орох бүх барилгууд болон амьдрах дотуур байр, тэгээ хүүхдүүдийн хэрэгцээг хангасан одоо нөгөө саксны талбай, дэлгүүр ч юм уу те, жим бүх зүйлүүд нь хангагдсан байдаг учраас надаа маш таатай санагдаж байгаа. Манай сургуулийн давуу тал болохоор кампус нь айгүй гоё. Дотор нь ер нь байхгүй юм гэж байхгүй. Дээрэс нь бас спортын талбай нь айгүй ерөнхийдөө бол сурагчдаа их хайртай гэдэг нь харагдаж байна. Сургууль дотроо заал нь гэхэд л айгүй том, дотроо хүссэн спортоо тоглож болно. Жимийнх нь төлбөр нь хүртэл айгүй хямдхан, Монголыг бодвол одоо Монголтой харьцуулбал. Hi, my name is Solomon Garlama and I'm from Nigeria. And I study in the department of computer science in Providence University. And so far, Providence University is a very interesting environment. It has a very interesting environment in the teaching environment and teaching resources. They have a lot of stuff here. And for me, things that I love the most about the university, like I love the gym, yeah, because I love keeping fit.